Цугтараа. Байна уу? Тийм ээ, мөн байна. Аа? Тэнцээ? Дадлагч за өнөөдөр шууд ажилланаа. Тийм ээ, тий очиж чаднаа. За одоо шууд гарлаа. Байц болоо. Яваа. Мэрэгтэй бабаа авчраарай. Явлаа шүү. Анхны өдрөө сайхан эхлүүлэхээр боллоо да. Үү! Мод дизайнер ажиллаа хэрэгтэй дөрөв болж ирж байгаа гэхэд юу гээд байгаа юм бэ? Ажлын байрны дарамтар гол. Яахаараа байрны дарамт байдаг юм. Өөрөөсөө яахаараа дарамт байдаг юм. Викторийг дарамтлах цагтаа тудлаа шүү. За за тоглож айл штэ. Захирлаа орчин үе тэгж гадна төрхөөр нь доош хийвэл балрын шүү. Тийм үү? Тэнгэрийн мөр power touch. Гэтэ би энд хизээ ярилцлага өгдөө. Ээж! Хэн бэ чи? Сайн байна уу? Өнөөдрөөс ажил гээд аа дадлаг шиг тийм ээ. Аа за тавцан морил. Тайхан. Гэтэ нүр чин захирлаа орчин үе тэгж гадна төрхөөр нь доош ивэл балрын шүү. Нүрг юу гэж нүр сүлдэг юм уу? Аа? Гэнэт юм уу орж ирлээ. Ороод ирэх үү? Өнөөдрөөс хамт ажиллах юу дадлагч игч. Өчигдөр хэлсэн байхаа. Сайн байна уу? Өөр ингэсэн өвөрмөц дүр төрхтэй нөхөр байгаа шиг хүндэлж өгцгөө. Одоо л цаг үеэд агаад яах энэ 7 хоногт ажилласан гарахаас өөрсдөө танилцуулаарай. Намайг өөр мэдж байгаа өстэй. Эндхийн захирал нөөгөө нөгөө л мань нөгөөгүй маань гэж байна. Өсөж нөгөө нь уучлаарай. Уусаа гаргалах нь мэдээд хэрэггүй мөн. Йоо сайн байна уу? За би бол тасгийн газар баасан дорж байна. Баас Тэр сургах. Их зүйл сургах хүсэж сайн тусалж өгөөрэй. Тийм ээ тийгөө галаа яг гэр бүл шиг байгуулга гэр бүлээ гэж бодоод сайн ажиллаарай. За сайн. Хоёр цусан зүгээр гэртээ ирэх үү. Тэгвэл эхлээд хөдөлмөрийн гэрээ хийх үү? Дадлаг шиг бүсэж их хөдөлмөрийн гэрээ. Аа тэгвэл гэрээ хийхгүй юм уу? Тэгвэлгүй яд юм дараа нь бүр өсөн ажилдаа болгийн. Цагийн ажил хүртэл хийдэг байхад дадлагч бас хийх ёстой юм биш үү? Юугаас сонсдог юм? Гэр бүл шиг гээд тахад цэвэр итгэлээр нь л явдаг биш. Харамсгаар зөв зүгээр ярьдаг юм. Юу дадлагч чаан суух вэ? Ямар тай засгийн газар ажилласан. Нөгөө захирлаа одоо 3 ширээ байгаа штэ. Яг уу? Аа 4 байсан биз дээ. Нэг нь хажсан. Тэгээд цаа хэрэггүй юм байвал зар гэ 30 кванд зарсан штэ. Аа тэгвэл эргүүлээд худалдаад ав. Тэгвэл ширээгээ болохоос өмнө хаан суух лээ. Хаан суухтай шалан дээр суухаас. Одоо ч бол хэрэг. Йоо дадлагч ч удахгүй ширээ ирэхээ болов жоохон л сэрээ. Өгөөдөө зүгээр зүгээр. Гэхдээ биш штэ. Аа за. Усны онцлогийг хүндэлдэг л дээ. Нөгөөдгөө жоох асуудалтай юм. Аа хаана? Үгүй жихнээсээ бэлгийн ямар нэгэн асуудалтай юм болов уу гэд. Аа гарын бэлэг авчрах хэрэгтэй байсан юм болов уу? Харин тийм ээ, тийм тал дээр жоох асуудалтай л. Тэгсэн цаашдаа хичээг сайжирнаа. Аа тийм байх нэ. Тэр тэгээ хичээгээ сайжирдаг юм байх та. Болох бай. Тийм ээ, үнэхээр хичээх болно. Тэгдээ дэмжиж байна. Яа. Гэтэ 0 хаана байгаа вэ? Аа, гараа коридорын төгсгөлд байгаа нийтийн 0 ашиглахад болно. Код нь 111. Аа, баярлалаа. Захирлаа энэ дадлагч үнэхээр тайхан юм биш юм байна шүү дээ. Сандарсан сулсан уу гэж зүвтүүд байх юм. Энэ нэг л хачин газар байна да. Ажиллаж болдгоо л байх та. Тиймдээ эхлэжгүй байж. Өнөөдөр ажиллаж байна. Аллаа!